Захирлагч. Тийм үү, модч. Модч. Захирлагч. Захирлагч. Тийм үү, барилгач. Тийм үү, барилгач. Билэн байна, модчин. Захир, барилгачин. Захир, барилгачин. Бэлэн байна. Амар мэндүү. Зүйтэй. Модчин. Би болгоё. Барилгачин. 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 Барилгачин.
سحر زعزع Амар мэндүү, захар, бэлэн байна. Бүр хача. Захир. За. Тийм үү? Барилгчин. Захир. Барилгчин. Амар мен барилгчин. Билим бай. Барилгчин. Захарчин амар мэндүү захарлахчин захар барилгчин Дибос бай барилгчин барилгчин Уур хач Захир Барилгчин. Тийм үү? Барилгчин. Захир. Барилгчин. Амар барилгчин. Захир. Барилгчин. Барилгчин. Урхачин.
бэлэн байна. Барилгач.